Аа за. Хуцаа салцсан уу? Сайн байцгаана уу? За, манай гэр бүл ингээд Нураа Монголиа онцлогооны төв дээр ирсэн байна. Одоо ингээд бит хоёр шинжилгээнд орох гэж байна. Цэцнийхээ шинжилгээ өгчлээ. Би чи хэл 84 биш. Олон нэг 82 3 таа байсан. Хоёр хэл нэмсэн юм уу? Жоо, жэмд ёо. Аа. Манай хэрэглээ үйлчлүүлэх болохоор тийшээ компьютер томограф ясны бүтцийн хэрэгжилтийн шинжилгээ өгнө. Аа, за. Тийшээ яваад дахиад нэг хөтөч таныг. За, амжилт. За, бака. Эрэгтэйчүүд маань за. Сайн байна уу? Нураа Монголиа бас үнэхээр түргэн шуурхай сайхан үйлчлэл юм байна. За яасан бэ? Аа яасан чи шинжилгээнд орчлаа. За яасан ямар байна? Үн янз юм байна. Нөө зүгээр л байгаа сте. Тэгээ шинжилгээнд орох хэл орохгүй орохгүй гээл тэгээд идэв. Одоо эрчүүд хүн болгол ганц пи биш байх л та. Тэгэл манай ихнэр болохоор үгүй яваад үзүүлчихээ л да. Ингээ тэрийгэ үзүүлээч, энийгэ үзүүлээч гэл салгаад үзүүлэхээр айгүй олон газар очих гээд. Тэгээ ер нь бол манай гэр бүл бол жилдээ нэг удаа хүүхдүүдээ ч гэсэн Тогтмол. өөрсдөө ч гэсэн ер нь шинжилгээнд ордог. Тэгээд бүгднгийн дагуулаад явна шүү дээ. Ер нь тэгэл ээж хүн, эхнэр хүн л ер нь энэ асуудлыг ер нь их баг айл болгон хариуцдаг баха тий. Тэгэл нөхрүүд чи ер нь бол тэгэл айл болох цухтаач гал. Үгүй яг яг би болно, би болно. Тий. Зүгээр зүгээр. Ер нь бол тэгэл гэр бүл бүгдээрээ л эрүүл ээжиж бас ад жаргалтай элэг бүтэн амьдрын шүү. Нэг нь тэгэл янз бүрийн юм болоод ч юм уу те тийм байвал ер нь бүгд л бас адилхан сэтгэлээр өвдөн. Тийм байна. Яг үнэ. Тэгээ энэ удаад нураа дээр охин нөхөр хоёроо авчирсан. Манай охин чинь бас одоо 18 хүрсэн. Ер нь 18-аас дээш орж болт юм билээ. Хүүхдүүдээ бас одоо ингээ бас удахгүй гадагшаа сургуульд явах гэж чинь тэгээд ер нь бас нэг чеклүүлээд авъя гэж бодоод. Үгүй одоо нэрээ бид нэр нэрээ тэгэл хамаг мөнгөө зараад л бас гадагшаа тутагшаа яваад л бөөн цагнаар очиод л буудал шуудал гээл ингээд үгүй дэргэд маань ингээд байж штэ. Тийм учраас эрүүл мэндэд анхааруул дараа нь та эрүүл мэндийг хийг зарцуулахгүй штэ. Эрднээс анхаар одоо Мөө тэр гадаадын солонгос молонгос имлэг имлэг Тийм цаашаа шүү. амар гоё үйлчлэгээ бол үнэхээр гоё юм таалагдчихэв. Бас орчин айгүй гоё юм те. Гоё юм тухтай орчинд хүн чинь орчин чинь бас их нөлөөлдөг шүү дээ хүмүүсийг одоо тухтай байлгах үүднээсээ. гэр бүлийнхаа эрүүл мэндийн төлөө үр хүүхдүүдтэй бас аз жаргалтай олон жил хамтдаа байхын тулд Заавал одоо эрт илрүүлгийн шинжилгээнд заавал эрт ороорой. илрүүлэгт ороорой. Энэ бол хүн бүрийн одоо одоо бүр одоо бид нар мэгзэм цээжилдэг шүү дээ. Тэрэн шиг бид нар бол амьдралын юм дадал болох хэрэгтэй гэж би зөвхөн бодож байна. Гэтэ ер нь хүмүүс айгүй их ордог болсон юм шүү. Өө, зөндөө Нүгэр бол зөндөө битүү хүн биш. амин. Гэтэ ер нь дандаа эмэгтэй хүмүүс байгаа даа байхгүй юу? Ирчүүд бас жоохон өөрсөндөө анхаарад, гэр бүлдээ анхаарад, шинжилгээнд хамрагдаарэ та нар маань гэж хэлье да. Нураа Монголиа эрт онцлогоон дээрээ эрт ир өглөө эрт ир цагаан эрт ав тэг бүх юм түргэн шуурхай таны төлөө танаа гэр бүлийн төлөө Монгол хүн бүрийн төлөө Нураа Монголиа ажиллаж байна гэж би бодож Гоё бодож шинээр байна, оруулж ирсэн те. Хайртай баярлалаа бас Нураа Монголиад баярлалаа. Тэгээд одоо хариуцлагатай аав байна. Одоо ер нь бол одоо AI гэл одоо гадуур хүмүүс шуугилдаад байгаа шүү дээ. Хиймэл оюун ухаан. Одоо өнөөдөр бол одоо толгой зөгч шүү дээ. Одоо манай Монголд нь хиймэл оюун ухаан дээр гэл AI гэж шуугилдаад үнэхээр өөрөө өнөөдөр ирж одоо Орж үзлээ. Боддоор биеэрээ орж үзлээ. Хиймэл оюун ухаан дээр суурлаад а тэгээд эмчийн тусламжтайгаар ингэхэр бол одоо энэ хариу одоо дүгнэлт бол одоо зөрж гарна гэсэн ойлголт бол 100% Онш бол яг одоо 100% тийм, 100% гарна. Эндээс ямар нэгэн алдаатай гарна гэсэн ойлголт бол байхгүй болсон юм байна. Тийм учраас бол одоо одоо юунд ч ай. Одоо ямар нэгэн юм илрээд гараад ирэх нь тэрийг дорно. Илэрхгүй. Одоо одоо ер нь зүгээр муугар бодгод шүү дээ. Энэ чинь бас дандаа ингээд Эрт дэлрүүлэг гэдгийг чи онцлог нь л тэр шүү дээ. Ер нь би бас мэдгүй ер нь яг айд шүү дээ. Цацраг идэвхт гэдэг чи аргагүй шүү дээ. Тэр чинь бараг л Мэдээж би хорт. Одоо хортой л бодис байгаа. Тэгтэл Нураа Монголиа дээр байгаа энэ томографи аппарат бол 97%-ийг одоо цацраг идэвхт бодисыг бууруулсан. Хүний биед ямар ч харш нөлөөгүй. Тэгэд ийм болохоор одоо ирж одоо Ай жиггэн хавилгүй. биеэрээ мэдэрчээд байж гэнэ гэдэг шиг. Тэгээ үнэхээр бас гоё юм байна тий. Тий. Одоо нөгөө илүү их магтаж ярихаас илүү бодиттой зүйлийг ярихыг л нөгөө хүн нөгөө мянга сонсохоор нэг үз гэдэг үгийг л та бүхэндээ бас гэр бүлийнхаа зүгээс хайртай хантайгаа зүг ингээд та бүхэндээ дуулгаж байгаа шүү. www.nurацгимэн. За ингээд бидний хариу ингээд Ном. ном болоо 50 хуудастай юм ном хэвлээд гаргаад ирд юм байна. Одоо эмэгтэйгийнх нь Ягаан өнгөтэй. за манай хайрих бол одоо юм одоо улаан ягаан гэх юм уу? Ягаан. За минийх юм одоо ямар гэх юм гоё юм. Ногоо. Нэг гоё сэтгэл тийм гоё өнгө байна. Тэгээд тэгээд тийм гоё харагдаж байгаа юм. Би өөрөө ийм Тифани өнгө өнгө юм уу? За. би өөрөө ийм өнгөнд дуртай. Миний нэг ийм өнгөтэй самц яа. Тэгээд би ямар ч байсан өнөөдөр яг ингээд зөвхөн танд зориулсан таны шинжилгээг ингээ бүрэн 50 хуудастай ном болгоо Тэгээ гаргаад энэ бүр юу юм те? Англи монгол хэл дээр Тэ та өөрөө хэлний сонголтоо өөрөө хий. ямар ч хүн хараад баг ойлгох юм байна. Шинжилгээний хариуг. Эмч биш одоо би хүртэл хараад ойлгохоор тэгээд A B C D гэсэн дөрвөн үнэлгээгээр одоо үнэлэгдэх юм байна, дүгнэгдэх юм байна. А A B гэх юм бол одоо харьцангуй та маш сайн байна эсвэл таны эрүүл мэнд. А тэгтээ а C D гэх юм бол та ер нь 6 сарын турш давтан одоо шинжилгээ Яг өгөх анхаарах хэрэгтэй байна Тий. гэж гарч ирж байгаа. шаардлагатай. Тийм анхаарах шаардлагатай байна. Тийм учраас 6 сарын дотор ахаад дахин шинжилгээ өгөөрэй гэсэн ийм дүгнэлт гардаг юм байна. Амар тухтай нөгөө ямар ч нөгөө имлэг дотор явж байгаа юм шиг биш. Сувилын газар, амралтын газар явж байгаа юм шиг. Одоо ингэ дээшээ гараад өрөө рүүгээ орох гэж байгаа юм шиг. Өрөөний дугаар хэд Амралтын газар явж байгаа юм шиг ингээл хүмүүс нь гоё дагуулаад тэгээ хоёрхан цаг гарны дотор ингээд бүтэн биенийхээ шинжилгээг ингээ аягүй гоё тав тухтай орчинд өгч байгаа. Эрэгтэй хүнийх нь бас арай нэг өөр арай хурдан гараад Эмэгтэйчүүд нөгөө хоёр өрөөгөр илүү орж Тий. байгаа. Эмэгтэйчүүдийн нөгөө шинжилгээ өгөх гээд мэдээж ажилгүй хүн гэж байхгүй. Цаг нараа зарцуулаад ирэхэд бол ая тавтай тухлаг орчин, техник технологийн дэвшил, оюун ухаан, хиймэл оюун ухаан дээр суурилсан эмчийн одоо тусламжтайгаар таны шинжилгээг ингээд тохимол хэлбэрээр гаргаж ирэх юм байна. Тэгээд монгол хэл дээр, англи хэл дээр. За тэгээд энэ санал санаачлагыг гаргасан их нэртэй баярлалаа. Үргэлж чи одоо миний хамгийн сайн хань миний хамгийн дотны хүн хамгийн сайн зөвлөгч минь юм шүү. Тэгээд эхнэрийнхээ үгээр гэр бүлийнхээ төлөө хариуцлагатай аав байхаар шийдэж энэ шинжилгээ өгч байна. Нураа Монголиа үнэхээр бест байлаа. Баярлаа. Хайртай хүмүүсийн төлөө хариуцлагатай байж эрт илрүүлийн шинжилгээнд хамрагдацгаая. Эрүүл, жаргалтай амьдралын үндэс, урьдчилан сэргийлэх үзлэг.